За 9 дугаар бодлого. За энэ тоон илэрхийллийн утгыг ол гэсэн байна. За утгыг ол гэдэг нь өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ гэхээр энэ одоо тэнцүү хидвэ гэсэн үг. За тэгэхээр 1 2 3 за энд 4 дугаар үйлдэл гэж хэлүүлээ бодно гэсэн үг. За тэгэхээр энд байгаа энэ үйлдэл хийхдээ энэ хоёр таг ойлгийн энгийн бодлогоо хувиргаад бичижээ. За 1.8-ыг хуваах нь 5.4-ыг үрчих нь 1 бүхэл 4.1 буюу 4.5 гэсэн үг байна. За энэ үйлдэлийг эхлээд хийе. За тэгэхээр тулд 1.8-ыг за энгийн бодлогыг хуваахдаа хуваагчийн байрыг сольж үржүүлдэг. За тэгэхээр 5-ыг хуваах нь 4 болно гэсэн үг. За ингээд хураагдаад энд 2, энд 2. За 1 1 буюу 2-ыг хуваах нь 2. За энэний үржүүр бол 1 болж байгаа юм байна. За 1-ийг 4.5-аар үржүүлэх юм бол 4.5 хэвээрээ гарна. За энэ тэг зүүнээ 25 гэдэг бол өөрө 4.1 гэсэн үг. За ингээд бодлоо шилжүүлэх юм бол ийм болно. За тэгэхээр эндээс гарч ирж байгаа нийт эхний энэ үржүүр хуваагдлаас гарч ирж байгаа хариун 4.5 болно. За 4.5-аас хасах нь 4.1 буюу 4.4 боллоо гэсэн үг. За 4.4 маань бол өөрө 1 гэсэн шууд бүхэл болчихно. За одоо 1-ийг хуваах нь 5.1 нь байна. За мөн л энгийн бодлогын хуваах зарчмын адилаар байрын солиод үржүүлэхээр эндээс 5 гарч ирж байна. За тэгэхээр зөв хариулт нь A буюу 5 байх нь.